нэг токсиоч өгдөг хүн нэг сэрэж өгдөг үнтэй ахт нуу хүм бол л демежийг ол маш өндөр гаргах юм байна. За дээр ТТ гарсан. Би ТТ гавал. Теплар дээр авал баг энгийн дуусах гад гамшиг л өдрэгдэж. затиуса каунтер батруудын хоц ингээл тохилцдаг до өөрөх нь каунтер ордер их юм шууд орт гайтмараа ерхэд до баттарфлай дарчдаг да пилтер фишер фишерний үзүүр дээр баригцэн эндчантата мараас нь орж ирсэн цохилтуудыг үзуулж байгаа нойс А storm-ийн айт клик амжилттай. Чин ширэн бои. Онцо онгач байна. За 13000 вольтийн наттвортын зөрөвтэй. Яа урагшлаад халахын хайграунтын тогшихандэ. На ддтэй дүйс аагаад байгаа. За түрүн клифик ажигтсан. Яг клиф шинчлэгдсэн charge араас нь орж иж байгаа. За clip-ийг дарчихсан бага. Яа? Anti-mage донд нь үсрээ ороод ирсэн Reapers trade-н дээр уначихсан. Дээд тал нь under attack. Баяр дээр хоёрыг нэмэх, хоёрыг хоёроор урчлуулах ямар ч ялгаагүй лтэй. с дүндээ дөрвөл гар л да. За Echo Slam хоёр үн дээр ста азаргаан орж ирсэн. Араас нь гейзийг ямар гоё үргэлжлүүлж дарддаг юм бэ? Mikasa энэ нунах нь ойлгомжтой. За за одоо тэгээд хоёр хоёр үсэг бичихээс зүгээр арга байхгүй л дээ. Отно ийм болцсон ийм болцсон баг хэцүү лтэй. За Nether Strike-ий хийсэн Revs өөрөө бараг тэнд унахд ойлгомжтой болж гин. За уусан Horn Hav дунд нь галт зорч энэ. Damage blink ашиглах нь байгаа. Урагшаага Pike-д зорж ирж байгаа. Beyond Godlike-ий дуурахсан. Ziamicasa хоёр үскээ эцээ эцэд вчихсэн 28 дахь минут дээр. Э корана вегусс шоки год эндшент 3 берко нэг гараг го харн ап дивайндро сторми ранк гараг бай жимсэл эжн 3 микаса аркен 4 свор эндшент 3 нойс ранк гараг ревис аркен 3 антимеж буй олвей апи хөвд болло юа нэг кс ранк дэ юм хүмс энаа Техник юм нэг юм ирэх үү? Хоёр дахь гейм дээр арай өөр болохгүй. Гэтэ саяны гейм дээр яагаад ийм уу гэдг нь бол миний хувьд бол Юсэг амар тухтаа тоглууллаа. Юг Юсэ дээр наалтаж тоглох ёстой байсан юм шиг санагдчихэв. Я тийм сворди айтмнууд жоох греди байсан болоо гэж би ол хөвдө харсэн. Радиас авахгүй шитэрхийнудлаа. Тэгээ радиасны тэгэд хэрэгч гарсан гүдэй чавс. Юу байсан бол арай илүү гоё их байсан болоо. Тэгэд зүгээр яг классикара хөгчөө сайхан майдс дараа л майдсний хараас ой дин каваль бике битэ урд гарч тоглол ганц хаалбарт арчаал хаалбарта энэ хоёрын нэг дээр нөгөөл биж тоглосон бол арай илүү үрдүн өрөгөөж сайтай тоглох байсан болоо гэж би бол хувь таарч байна. Яаг тийм хөндлөнгөө сарах яг гейм дотроо тоглох хоёр ч удаа тэгээд маш өөр өвдөг даа гэдээ навагч гисэн тэгээд инкдэг гээд стрим дээр орч хөндлөнгөө сарч байгаа хүмүүс тэгээд надаа бас ярина санагтаад байв чинь Энийхдэр та нар юу гэж бодчихын манай үзэж байгаа залусаас бас саянихдэр үзел бодлоо хилээчхөө